хамгаалдаг агарын харуулчдын нэгдсэн тактикийн хэрийн сургууль стратегийн чиглэлд байгуулагдсан агарын цэргийн бүлэглэлийн байлдааны ажиллагаа Сэдвиндор өрнөлөө. Энэхүү сургуульд Улаанбаатар хот, Налайх дүүрэг, Завхан аймгийн Улиастай, Ховд аймгийн Булган, Өмнөговь аймгийн Номгон, Хүрмэн, Дорногов аймгийн Далан жаргалан, Говьсанбүр аймгийн Баянтал сумууд болон Дундгов аймгийн Нутаг Дэвсгэрт байрлах агарын цэргийн байгууламжийн 400 гаруй цэргийн албагч дадлах сургуульд хамрагдлаа. За манай 165 дугаар ангийн Монгол улсын агарын орон зайд явж байгаа нислэгийг араад локацийн тагнуул явуулж илрүүлж, за агарын цэргийн төв командын байр болон харилцан ажиллагч анги салбаруудад агарын локацийн мэдээд дамжуулах юм үүрэгтэй ажилладаг. За энэ тактикийн сургуулиар бол ангиас батальоны бүтцтэй бүрэлдэхүүн томилогдсон үүрэг гүйцэтгэж байгаа. За энэ батальоны бүрэлдэхүүн маань бол удирдлагын автоматжуулсан системийг турших, энэ туршилтын ажлыг хийхин зэрэгцээ өөрсдийн мэдлэг ур чадвараа дэвшлүүлэх юм одоо дадлах сургууль хийснээрээ бас нэлээд үр дүнтэй юм сургууль болж байна. За ач холбогдлын хувьд бол манай бүрэлдэхүүн бол байнгын байрлалаас ихэвчлэн үр гүйцэтгэдэг. За энэ сургуулиар бол яг одоо бодит нөхцөлд ойрцсон. За харилцан ажиллагч нисхийн болон байлдааны нисдэг төрний ангиудтайгаа харилцан ажиллаж тэдгээртээ араа локацийн мэдээг солилцох, дамжуулах энэ ажлыг газар орон дээр нь хамтран хийж байгаагаараа бас онцлогтой юм сурвалж байна. Энэхүү хэрийн сургуулиар нисдэг тэрэг радиолокацийн станц, зенитийн пуужингийн цогцлбор, аэродром хангалтын тусгай тоноглолттой автомашинууд зэрэг 70 гаруй байлдааны зэвсэглэл техник оролцсон юм. Тактикийн хэрийн сургуулиар агарын цэргийн анги салбарын байлдааны үүрэг гүйцэтгэх бэлтгэлжилт, жигдрэлтийн түвшин үнэлэх, агарын цагийн байдлын тухай мэдээ мэдээллийг боловсруулах, дамжуулах, автоматжуулсан хэрэгслийн ажиллагааг турших, болзошгүй байлдааны ажиллагаанд анги салбар, байлдааны тоот экипажийг сурган дадлагжуулах зорилго дэвшүүлжээ. За энэ удаагийн нэгдсэн тактикийн хэрийн сургуулийн сургуулиар дэвшүүлсэн зорилтуудын нэг бол агарын цэргийн хүч хэрэгслийн зарим хэсгийг шилжүүлэн бүлэглэж өмнөө тавигдсан үүргийг биелүүлэх боломжийг тодорхойлох юм зорилтыг дэвшүүлсэн. За сургуулиар дэвшүүлсэн зорилтын хүрээнд хүч хэрэгслийг хэсэгчилсэн байдлаар төвлөрсөн бус аргаар хэсэгсэн байдлаар удирдах бусад цэрэг хүчтэй харилцан ажиллаж өмнөө тавигдсан үүргээ биелүүлэх жигдрэлтийн дадлах сургуулиудыг зохион байгуулж явууллаа. За агарын зэргийн 165 дугаар ангийн 278 дугаар байгууламж нь өнөөдрийн байдлаар үндсэн өргөн болохоор төв болон зүүн өмдөсөн агарын хэлд агарын хайгуулыг арата техникийн мэдээгээр хангах болсон үүрэгтэй ийм салбар өнөөдрийн байдлаар бол агарын зэргийн командлын нэгдсэн тактикийн сургуульд манай салбар оротын биелүүлдэг нийт биелүүлдэг зэвсэг техник хүн хүчээрээ оролцож байгаа ийм үйл ажиллагаа явагдаж байна. За энэ удаагийн тактикийн сургууль нь бол манай салбарын хувьд анхудаага агарын зэргийн командлал өвсөн байгуулагдсанаас хойш явагдаж байгаа тактикийн сургуульд анхудаага оролцож байгаа онцлогтой. Энд нь манай биелүүлдэхэн бол агарын зэргийн командлын нэг батальоны ороот болж үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ сургуультанд оролцож байгаагаараа бол гол үүрэг нь нам өндрийн нисхэвэцийг илрүүлж арата техникийн мэдээгээр хангах гол үүрэгтэйгээр хэрийн байрлалд хоёр арата локацийн станцтай холбоо мэдээллээр хангагдсан ийм үүргээр голж ажиллаж байгаа маа. Би бол өмнө яг ийм томхон хэмжээний тактикийн сургуульд бол оролцож байгаагүй. Тэгээ энэ бол миний анхны тактикийн сургууль байлаа. За энэ тактикийн сургуульд үндсэн үүрэг нь манай пост 1-р арата техникийн батальоны 1-р пост болж үндсэн үүрэгтээр оролцож байгаа. Манай салбарын хувьд бол яг манай чиглэлд байгаа учраас манай залуучууд манай цэргийн албагчд ерөөхдөө их юм сурж авч байгаа, мэдж авч байгаа. Тэгээд одоо ер нь нэг залуучууд их залуучдсан зүсвч маань. Тийм учраас одоо ийм тэхэрийн сургуульд ер нь урд нь тийм оролцож исэн үр нь хүмүүс ер нь ховор болчиход байгаа. Тэгэхээр зэрэг манай залуучууд одоо мэдлэг чадвараа дээшлүүлж гинэ гэж харж байгаа. Альва улс орны зэвсэг төвчин агарын цэргээ тэргэн үгнээнд тавьдаг. Учир нь тэд байлдааны бүх ажиллагааны дийлэнх хувийг агарын цэрэг гүйцэтгэдэг гэж үздэг байна.
орчин үеийн байлдааны нарийн зэвсэг техникийг чадамгаа эзэмшиж, эх орон ард түмнийхэн өмнө хуулиар хүлээсэн үргийг амжилттай биелүүлэхэд хизээд бэлэн байх нь зэвсэг түвчний агаарын цэргийн анги салбарын бий бүрэлдэхүүний үндсэн үүрэг хариуцлага юм. Энэ тактикийн сургалт би Паншид дасгийн зарчаар дасгийн бий бүрэлдэхүүнтэйгээ ажиллаж одоо яг бодит цагийн байдал дээр хүндрүүлсэн цагийн байдалд дасгийн бий бүрэлдэхүүнийг яаж өдөртөх вэ? Дарнараас ирсэн шийдвэр тушаалыг яаж мөрдөх вэ? Мэдхгүй маш олон зүйлийг энэ хугацаанд бас мэдж авсандаа маш их баяртай. Паншид албан тушаал бол ер нь самбар дээр Монгол улсын агаарын хил агаарын орон зайд нисч байгаа нисгчтэй ба нисгчгүй нисгэрэг хэрэгслийг цаг тухай бүрдэн самбар дээр буулгах ийм маш чухал онцлогтой агаарын цэрэг дотор маш чухал мэрэгчлэл. За манай ардын техникийн байтлаа хоёр шин зүйлийг дурч үзсэн. Нэг нь цураа, нэг нь эс цуу гэсэн хоёр төхөөрөмжийг дурч үзсэн байна. Тэр нь болохоор планшетчин, телеграфчин гэсэн хоёр мэрэгчлэлийг механик биш автоматжуулсан системд дурч үзсэн. Энэ тактикийн сургалтын маш онцлог хоёр зүйл болчихлоо. Манай мэрэгчлэл бахархал онцлог бол маш чухал аа. Бид ч одоо ингээд агаарын орон зайд ингээд радиолокацийн станцыг хяналт явуулж тухайн зээлийг одоо ингэж илрүүл ингээд тухайн зээлийн аюулгүй байдлыг ингэж хангаж бас ингэж дагаж явдаг бас онцлогтай байгаа юм аа. Энэ тактикийн хэрэг бол манай радиолокацийн станцын тоотын бий бүрэлдэхүүн 12 цаг 30 минутын ажиллагаа явуулж нийтдээ 215 бодит зээлийг дивизионы командовол өөнийхөө батальоныхоо командовол өгч батлуулсан байгаа. Аа тэгээд нэстэ тэргний хөөрэлт буултыг цаг тухайд нь амжилтаа дагаж бас батальоныхоо командовол өгч амжилт батлуулсан байгаа. За тэгээд энэ тактик хэрэгс буултынхаа үр дүнгээр манай тоотын бий бүрэлдэхүүний ур чадвар дээшиж гар нэлээд ажиллагаа ингэж сайхан баталгааж өгч байгаа нь бие баяртай байна. Энэ удаагийн тактикийн хэрэгэн сургуулаар агаарын цэргийн командлын агаарын давталгаанаас хамгаалах хэлтсээс судалгаа туршилтыг хийсэн юм. Тухайлбал агаарын цагийн байдлын мэдээг дамжуулдаг уламжлалт аргыг тоон систем шилжүүлэн автоматжуулах програм төхөөрөмжүүдийг зохион бүтээж батальоны таван роттой дадлагыг туршилтын журмаар явуулж ололттой болон дутагдaltaй талуудыг тодорхойлжээ. Түүнчлэн холбооны сонсгол, бэлэн байдлыг хангах зорилготой холбооны цураа станцыг туршиж, холбооны сонсголын тасалдлыг эрс багасгаж байгаа нь туршигдсан байна. Ийнхүү судалгаа туршилтын үр дүнгээс дээрх програм төхөөрөмжүүдийг агаарын цэргийн анги салбаруудын үйл ажиллагаанд нэвтрүүлэн цаашид ашиглах боломжтой гэж холбогдох удирдлагууд хэлж байлаа. Цаашид бол энэ туршиж үзсэн энэ програм хангамж техник хэрэгслүүдийг агаарын цэргийн командлал агаарын цэргийн хэмжээнд хэрэгжүүлээ бол бид нэр өмнөө тавьсан байлдааны жижигрүүлэлтийн үр гүсдэх одоо нэлээд томоохон зорилго зорилт биелэгдэнэ л гэж үзэж байна. Энд бол одоо хэрэгжүүлэхэд бол бодлогыг зөв ойлгох, дээр нь төсөв санхүүгийн шийдэж өгөх ийм л одоо зүйлүүд үлдэж байна. Энд ажиллаж байгаа инженер техникийн бүрэлдэхүүний ур чадвар бол одоо боломжийн гэдэг юм чинь. Одоо орчин үеийн хөдөлгөөн зөвөгчдсэн техник хэрэгсэл одоо хаасаг олдоход бэлэн ийм үед бол одоо хүн хүч тэр материал хэрэгсэл оюуны потенциал бол болж байна. Төсөв өрнгийн асуудал шийдээд зорилго зорилтыг хэрэгжүүлэх төлөө явчих юм бол цаашдын автоматжилтын арга хэмжээ бол билэгдэнэ гэж үзэж байгаа. Энэ удаагийн сургуулаар стратегийн чиглэлд байлдааны үүрэг гүйцэтгэж байгаа хураа замын цэргийн бүлэглэлийг агаараас халахлах,
байлдааны ажиллагаанд нь дэмжлэг үзүүлэх үүрэгтэй агаарын цэргийн бүлэглэлийг байгуулж, удирдлагын төвлөрсөн бус хэлбэрээр зохион байгуулан, бийдан үүрэг гүйцэтгэх